Мөн Баянгол дүүргийн 15 дугаар хорооны хүүхдийн тоглоомын гулсуур хагаарч эвдрээд 3 сар гаруй хугацаа өнгөрчээ. Хүүхдүүд эвдэрсэн гулсуур дээр гулгаж байгаад гэмтэх бэртэх хэрсэлтэй байсан тул иргэн энэ талаар 11 төвд гомдол гаргасан байна. Гэтэл иргэний гомдолд засах боломжгүй гэж хариугч шилэн тоглоомыг салган нүхийг нь шуудагаар тагласан байжээ. Үзэгчдээ бид хорооллын бэлэг их дэлгүүрийн арт талын 26 дугаар байрны хүүхдийн тоглоомын талбайн гулсуураас мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр энэ гулсуур бол ийм мушигралсан урт хүүхдүүд тоглох боломжтой ийм гулсуур байсан. Гэвч одоо тоглоом нь эвдэрч хүүхэд унах эрсдэлтэй болсон талаар иргэн мэдээлэл өгснөөр энэ нүхийг бол уутаар бөглөж тоглоомыг бол энэ хэвээр нь орхисон байсан юм. Энэ хугацаанаас хойш хагас сарын хугацаа өнгөрөхөд бид нөхцөл байдал ямар байгааг сурвалжлахад дээд талын нүхийг нь бөглсөн боловч доотлын нүх нь эргээд хүүхэд унах эрсдэлтэй хിവэр байна. Энэ ингэж яагаад энэ дээр нэг эргэлтээр гусаад яадаг гэсэн. Тэгээд юу цаарч эхлэвсэн. Цаарч гисэн. Тэгээ хүүхдүүдийн өмд дураад байсан. Би нэгөр бусчаад өмд дурцсан. Цоорхоог нь. Гимтсэн тохиолдол байгаа юу? Бага. Яаж гимтсэн бэ? Энэгээр эндээ зүсгцсэн. Чиний хувьд маань нэг хүүхэд энэгээр гусж байгаад гар идрэг эвдэж гисэн. Чанартай материалаар хийсэн гусуур энэ дөр хүүхдэд тоглож болохоор аюулгүй байдлын тоглоомнууд л ягаасаа гэж үзэж байна. Иргэн тус тоглоомын талбайн талаарх гомдлыг 6 дугаар сарын 2-нд засгийн газрын 11 төвд гаргажээ. Ингэхэд 6 дугаар сарын 10-нд дараах хариултыг өгсөн байна. Төрийн мөнгийг ажил хийх нэрээр иддэг Баянгол цэцэрлэгт хүрээлэн орон нутгийн өмчид аж ахуйн тоотод үйлдвэрийн газар гэдэг байгууллага Табаогоос 200 мянган төгрөгөөр авах зүйлийг хийх боломжгүй гэсэн хариу өгөөд шилийг нь салгаад нүхийг нь шуудагаар таглаж хайсан. Баянгол дүүрэг хангалттай шийдвэрлсэн гэж хүсэлтийг хаасан. 11 төв миний хүсэлтийг үндэслэлгүй мөнгө нэхэх гэж таагалсан гэд бидний боломжийг булааксад бүр арай дэндлээ. Яагаад ийм зүйлтэй эвлэрээд юу ч хийхгүй байгаа юм бэ? За үзэгчдээ бид Баянгол дүүргийн 15 дугаар хорооноос хүүхдийн тоглоомын талбайн гулсуурыг хэрхэн эрсдэлгүй болгох талаар арга хэмжээ авч байгааг тодруулахад шаардлагатай боломж нөхцөлдөө тохируулан арга хэмжээ авсан гэх тайлбарыг өгч байна. Тухайн тоглоомын талбайн хувьд өнгөрсөн 5 дугаар сард эвдэрч гэмтсэн юм байна. Үүнтэй холбоотойгоор Баянгол цэцэрлэгт хүрээлэн орон нутгийн өмчид аж ахуйн тооцоот үйлдвэрийн газраас сэлбэг хэрэгслийг бол 5 дугаар сар захиалсан. Эх 7 хоногт гэхэд ирнэ гэх тайлбарыг өгч байгаа юм. Мөн тухайн тоглоомын талбайд 0-8 насны хүүхдүүд тоглох боломжтой ч одоо том насны хүүхдүүд тоглосноор тоглоомын талбай эвдэрэх гэмтэх юм тохиолдол гарч байгаа гэдгийг хэлж байгаамаа.